За, X апартаментын 70 м квадрат 3 өрөө байрыг танилцуулж байна. Хаалгаараа шатаар дээшээ өгсөж орж ирээд байгаа. Том өрөө галзуу хоёр нь хамтдаа. Тэгээ номын тойвор суурилуулж болох боломжтой. Эндээ ингээд угаалгын өрөөтэй. Энийг унтлагынхын өрөө нь. Энэ дахиад нэг унтлагын өрөөтэй. Метр квадратын нь сая 750 гэж байгаа. 8% зээлд хамруулж болно. 2 жилийн хүүгүй хувь лизинг, 3 жилийн 3-6% хүүтэй банк бусын зээлд хамруулж болно.